За сайн байцгаана уу. Эрхэм хадгалан зээлийн хоршоо оны төлөө зүрх сэтгэлээ өгч хадгалан зээлийн хоршооны гишүүн хадгалан зээлийн хоршоог дэмжигч за хойшд одоо хадгалан зээлийн хоршоогоор хамтран ажиллахыг хүсдэг бүх хүмүүсүүдэд зориулсан за Швейцарын хөдөлгөөний агентлагийн ногоон алт малын эрүүл мэндийн төслийн хадгалан зээлийн хоршоо бүрэлдэхүүн хэсгээс одоо хамтран ажиллагч хүмүүсүүдэд зориулж одоо онлайн сургалтын үйл ажиллагааг эхэлж байна. Гэт төслийн зүгээс нэгдсэн албаныхаа сургагч багш хоршооны зөвлөх багш байсан багштайгаа хамтраад 2020 оныхоо хадгалан зээлийн хоршооныхоо ээлж цуврал онлайн хичээлүүдэд үргэлжлүүлж байна. За тэгээд бид нар энэ удаагийн сэдвээр бол гишүүдийн хурал гэдэг сэдвээр яднаа. За яагаад энэ сэдвийг сонгох болсон бэлээ гэхээр тэг хамгийн гол одоо юм бол юу гэвэл энэ хадгалан зээлийн хоршооны одоо амийн сүнс бүх одоо асуудлыг шийдэж үйдэг одоо эрх барих дээд байгууллага энэ зүйл нь бол юу юм бэ гэвэл бүх гишүүдийн хурал юм аа. За бүх гишүүдийн хурал бол ерөөсөө үндсэн хоёр одоо юу гэдгийг хэлбэртэй гэх юм байна гэж. Тэгээ нэгдүгээр нь ээлжит хурал, нөгөөх нь ээлжит бус хурал гэдэг. Тэгээ яг их хөрх дээд байгууллага бүх гишүүдийн хурал гэж яг юу хэлж байгаа юм бэ гэдэг энэ хадгалан зээлийн хоршооны гишүүдийн оруулсан хувь хөрөнгөнийх нь хэмжээнээс үл хамааран хоршооныхоо удирдлага хяналтад тэгш эрхтэйгээр нэг гишүүн нэг саналын эрхтэйгээр оролцох, сонгогдох эрхээ эдлэг асуудлаа хэлэлцэж олонхороо шийдвэр гаргах гэсэн энэ үйл ажиллагааны хэлбэрийг бүх гишүүдийн хурал гэж хэлээд байгаа. Ээлжит хурал нь бол ердөө хадгалан зээлийн хоршоо хэвийн үйл ажиллагаа явуулж байгаа нөхцөлд өнгөрсөн жилийнхээ санхүүгийн үйл ажиллагаа буюу үйл ажиллагааныхаа үр дүнг хэлэлцэж эх жилийнхээ төсөв төлөвлөгөөг батлах зохион байгуулалтын болон бусад шаардлагатай арга хэмжээг одоо шийдвэрлэх зорилгоор хуулийн хугацаанд хуралддаг гэж. Хуулийн гэдэг нь юу юм бол хадгалан зээлийн хоршоо болгон жил бүрийн 4 сарын 1-ний дотор санхүүгийн болон үйл ажиллагааны үр дүнгээ хэлэлцэж төсөв төлөвлөгөөгөө баталж явах ёстой гэдэг одоо хуулиар заасан оног байгаа. Энэ бол ээлжит гэдэг маань заавал хийх гэсэн үг. Тийм ээ. Ээлжит бус гэхдээ зэрэг яах вэ? Хоршоонд бол одоо ямар нэгэн асуудал, тулгамдс асуудлууд бий болно, өөр төлбөр гарч болно, тийм ээ. Зээл удаашарч болно, үгүй бол их хэмжээний хөрөнгө мөнгө орж ирэх боломж гарч болно, тийм. Ийм зүйлүүд янз янзын одоо их тулгамдж байгаа асуудлууд гарах юм бол нөгөө дүрмээр хуулиараа энэ ийм асуудал гарч ирэх юм бол зөвхөн одоо бүх гишүүдийн хурлаа шийднэ л гэж заасны дагуу хийж байгаа. Тэгэхээр энэ хурлыг хуралдуулахын тулд бол нэгдүгээр тэргүүлэгчдийн зөвлөл буюу хяналтын зөвлөлийн хурлын шийдвэр эсвэл бүх гишүүдийн одоо 3-1-ээс доош хүмүүсүүд нь бичгээр одоо бид нар хуралдъя, болохоо байх нэ, үгүй бол айгүй гоё юм болох нэ ч юм уу ингэж зарлан хуралдуулдаг. Ийм 3 субъектээр зарлан хуралдуулдаг хурал байна. Тэгэхээр энэ маань тэргүүлэгчдийн зөвлөлөөс шийдвэрээс авсан шийдвэрийг гаргах тохиолдолд бүх гишүүдийн хуралд шаардлагатай тохиолдолд дарах нөгөө үндслүүдтэйгээр хуралдана. Тэгэхээр бүх гишүүдийн хурал маань заавал хуралдах ээлжит шаардлагатай тохиолдолд хурлах ээлжилт бус гэсэн хоёр хурал зохион байгуулдаг. Тэгэхээр одоо бид нар бол 4 сарын 1-ээс өмнө хууль заасан заавал буюу ээлжит хурлаа хийх ёстой. За ер нь бол бүх гишүүдийн хурал бол яадаг вэ? Та бүхэн энэ юу дэлгэснээс харж байгаа. Бүх гишүүдийн хурал бол дүрм, журам, бизнес төлөвлөгөө төсвийг одоо ойг л одоо батлана. Тэгээд тэр зүйлээ бол тэргүүлэгчдийн зөвлөлд өгнө. Тэргүүлэгчдийн зөвлөлд эргээд тэр гаргасан бодлого журамдаар үндэслээд журамууд, сар улирлын төлөвлөгөө төсвөө гаргаад. Тэгээд тэрнийхэн дагуу бол зээлийн хороо буюу гүйцэтгэх захирал ажиллана. Эргээд бол тайлагнах процесс нь юу сарын тайлан бусад ажлын гүйцэтгэлийн ихээ зүйлийг тэргүүлэгчтэй гүйцэтгэх албан нь бол тайлагнаж өгнө. За энэ тэргүүлэгчдийн зөвлөл энэ гүйцэтгэх албанаас тайлангаа авчаад тэргүүлэгчдийн зөвлөл харин бүх гишүүдийнхээ хуралд жилийн үйл ажиллагааныхаа тайланд тавина гэсэн. Тэргүүлэгчдийн тухайлбал одоо юу гэдэг юм?
үйл ажиллагааныхаа тайланг бол тэргүүлэгчдийн зөвлөлөөр хэлэлцээд яг ийм тайланг оруулнаа л гэж хэлцдэг. Энэ процедур, энэ зүйлийг бол энэ графикаар харуулж байгаамаа. За хадгалан зээлийн хоршооны эрх барих дээд байгууллага бүх гишүүдийн хурлын талаар бол энэ хадгалан зээлийн хоршооны тухай хуулийн 29 дугаар зүйлд бол бас тодорхой зааж өгсөн. Нийтдээ 16 төрлийн одоо үйл ажиллагаа юм зүйлийг хийнэ гэж хэлээд өгсөн байна. Нэгдүгээрт бол энэ дүүрэн тийм ээ дөрмөнд нэмэлт өөрчлөлт оруулах энэ нэмийг бол бүх гишүүдэд оруулах. Магадгүй нэг байшингаас нөгөө байшинд одоо хоршоо шилжиж орсон л бол дөрмөнд өөрчлөлт оруулахаас өөрөхгүй хаяг нь тэн дээр байдаг учраас болохгүй. Тэр хийж болно. За мөн хоршооныхоо бүтэц зохион байгуулалтыг хэлсэн. Мөн одоо санхүүгийн жилийн үйл ажиллагааны төсвийг баталгаажуулна. За хадгалан зээлийн хоршоо үүсгэн байгуулах мөн үйл ажиллагааны тайлан хэлцэх батлах гэдэг. Энэ улаанаар тодорхойлсон нь бол энэ бол нөгөө заавал хуралдах хуралд буюу ээлжит хуралдаар одоо хийнэ л гэсэн үг юм байна. Хилцэгчтэй асуудал байна шүү дээ. За тэргүүлэгчдийн хяналтын зөвлөлийн гишүүдийг сунгана, чөлөөлнө, огцруулна. За тэгээ хадгаламжийн үйл ажиллагаа, зээлийн үйл ажиллагааны бодлогыг батална. За тэргүүлэгчид хяналтын зөвлөлөөр зээлийн хороо, бусад үйл ажиллагааны тийм дотоод журмуудыг яаж нэг гэсэндээ тэргүүлэгчдийн зөвлөл өөрийнхөө дотоод ажиллах журмаа батална гэсэн үг биш юу? Дэд байгууллага баталж өгнө гэсэн үг. За мөн энэ тэргүүлэгчдийн зөвлөл, хяналтын зөвлөлийн гишүүдийн үйл ажиллагааны талаар гишүүд бол гомдол гаргаж болно. Тийм гомдол гаргасан бол тэрүүнийг одоо юу хийж өгнө? Хэлцэн гишүүдэд орлоо. Хэлцэж шийдвэрлэж өгнө. За гишүүнээ оруулах хувь хөрөнгийн дээд доод хэмжээг бол хуулиар тогтоосны дагуу өөрчилнө. 200 мянган цаас байсан. За ерөөсөө бид нар 100 мянга болгоё гэх юм бол одоо доош нь одоо энэний зөвхөн бүх гишүүдийн хурлаар шийдэж ингэж байна тийм. За тэгээд энэ тэргүүлэгчдийн бол хяналтын зөвлөлийн аудитын үйл ажиллагааны зардлын хязгаар урамшууллын тийм хэмжээг тогтооно. Одоо бол манай хадгалан зээлийн хоршоод бол одоо нийтдээ 33 хадгалан зээлийн хоршоо манай ногоо алт малын эрүүл мэнд төслийн хүрээнд зохион байгуулагад явж байгаа. Үүнээс бол 26 одоо тусгай зөвшөөрөл авчихсан. Эдгээрийн хувьд бол одооноос зарим нь бол бялд суугаад хөөрхөн зардал гаргадаг болоод бас дажгүй болж байна. Тийм учраас эдгээр бол нөгөө хяналтын зөвлөл тэргүүлэгчдэд урамшуулалт эдгээр олохыг бол бүх гишүүд л мэднэ, өөрсдөө мэдэхгүй гэсэн үг байхгүй юу? За дараа нь бол тэгэхээр тэргүүлэгчдийн зөвлөл бол бүх л хийж болох бүх гишүүдийн хурал маань тэргүүлэгчдийн зөвлөлийг хийж болох гүйцэтгэх албаны хийж болох зүйлийг хязгаар хэмжээг дүрм журмыг бүгдийг тогтоож баталж өгнө. За энэ нь бас бидний хадгалан зээлийн хоршоог анхлан үүсгэн байгуулахад дүрм дээр яг энэ хуулийнхаа дагуу бид нар зарим зүйл заалтуулда оруулсан байгаа. Тэгэхээр бас дүрмтэйгээ бас тулгаж харахнаа зарим зүйлийг яг юу гэж хязгаарлаж оруулсан байна уу? Их мэдлийн дээд хэмжээг доод хэмжээг нь яаж заасан байна уу тийм ээ. За дараа нь тэгээд хадгалан зээлийн хоршооны одоо бас хуульд өөрөөр заагаагүй болвол тий хоршоодын өөр одоо хоршооны холбоотод элсэх тий гишүүнээр элсэх тухайлбал одоо юу гэдэг могууд гишүүнээр элсэх гэдэг юм уу могуугийн гишүүнчлээс гараад гэдэг юм уу энэ асуудлыг бол шийднэ. За мөн бол хадгалан зээлийн хоршооны хөгжүүлэх бодлого бизнес төлөвөө батлана. Тэгэхээр одоо яагаад одоо энэ их чухал үг бол одоогийн энэ хурлаар бол манай 2017 онд байгуулагдсан хоршоод бол одоо 3 жилээ болчихж байна. Тэгэхээр одоо эдгээр чинь нөгөө бизнес төлөвлөгөөгөө шинээр баталж тусгай зөвшөөрлөөр сонгуулах учраас энүүн дээр онцгой анхаарах хэрэгтэй тийм ээ. Энэ талынхаа юмыг бас энд одоо хэлцүүлнэ гэж. Бизнес төлөвлөгөөг маань багтаа 3 жилээр уртдаа 4 жилийн энэ төлөвлөгөө гаргаа гэдэг. Ер нь яг 3 жил гэдэг маань тусгай зөвшөөрлийн хугацааны үргэлжлэх хугацаанд төлөлтөд нарийн хий гэдэг шаардлагатай байгаа юм л да. За мөн одоо санхүүгийн жилийнхээ санхүүгийн тайлан тэнцлийг батлан тухайн жилийн орлогын орлогыг хуваарлах алдагдлыг нөхдлөөр шийдвэр гаргана. Энэ бол одоогийн хурлаараа хийх ёстой. Мөн өөрийн хөрөнгийн болон нөөц хөрөнгийн тэмцээг тогтоох, алдагдлыг нөөц хөрөнгөөс хэрхэн одоо нөхөх талаарх тийм шийдвэрийг бол гаргана. Тэ. За мөн одоо
14 дугаар одоо бас нэг асуудал бол юу гэн тэргүүлэгчд хяналтын зөвлөлийн үйл ажиллагааны тайланг хэлсэн. Энэ бол заавал хэлсэн. Тэргүүлэгчид ингэж ажилласан. Бид нар ингэж ажиллалаа. Хяналтын зөвлөл ингэж ажиллалаа. Одоо яа. За яг хөө тэгээд энэ өөрчлөн байгуулах, татан буулгах асуудал. За тэгээд бол хуульд нийцүүлсэн өөрийнх нь нөгөө улсын бүртгэлийг газараа баталгаажсан дөрмөндөө заасан бусад асуудлуудыг оруулж болно гэж. Тэгэхээр энд нэг зүйлийг бас нэмээд хэлэхэд бол юу бол мөнгө угаах терроризмоос сэргийлэхтэй хүчлийн сэргийлэх энэ тэмцэх тухай журмыг бол хадгалан зээлийн хоршооны бүх гишүүдийн хурлаар баталдаг одоо сүүлийн одоо зүйлээр бол тэгж гарч ирсэн байж байгаа. Тухайлбал энэ тэгвэл дөрвөн хууль заасан асуудлыг одоо шийднэ л гэсэн үг юм байна. За 13 дээр тодтогоод хэлэхэд хуулиар заасан 3 төрлийн нөөц хөрөнгийг заавал хоримтлагдсан ашиг буюу тухайн жилийн ашгуудаас хошоонд бүрдүүлээд явах ёстой гэж байна. Тэгэхээр нийт ашигынхаа хэдэн хувийг тэнд хуваарлж цааш нь хадгалж явах нөөцийн сандаа хуваарлах уу, докторчлтын сандаа хуваарлах уу, нийгмийн халамжийн болон гишүүдийн үйлчлэх сандаа хуваарлах уу гэдэг тэрийг бол бүх гишүүдийн хурлаар л тогтворчтой. За мөн 14 дугаар зүйл дээр хэлэхэд бүх гишүүдийн хуралтай гүйцэтгэх удирдлага биш тэргүүлэгчдийн зөвлөлд багаараа тайлангаа тавих ёстой. Тухайн жил хийсэн гүйцэтгэх удирдлагынхаа үр дүнг тэргүүлэгчдийн зөвлөлтөйгөө нийлж тавих ёстой. Тэгэхээр сая Азийн хөгжлийн банкны хяналтын дотоод хяналтын сургалтын дээр энэ дээр бол их гүйцэтгэх удирдлага тайлангаа тавиад дуусгачдаг. Ингэхгүй тэргүүлэгчдийн зөвлөл тайлангаа тавих, мөн хяналтын зөвлөл тайлангаа тавина. Хяналтын зөвлөл тайлан тавихдаа ямар процедураар тавих уу гэдэг бас тэр нөгөө дараалал шалгалт хийх, дотоод хяналт хийх, шалгалт хийх дарааллын бас юунуудыг шинжилсэн тийм гарын авлагыг өгсөн байгаа. Тэгэхээр бид бас дараагийнхаа дугаар тэрийг дэлгэрүүлж явж болох юм аа. За бүх гишүүдийн хурлыг хэрхэн зарлан хуралдуулах вэ гэж энэ асуудал бол их чухал. За түрүүнд бол бид нар хэлсэн ер нь бол 4 сарын 1-ний дотор бол ээлжид хурлыг хуралдуулнаа. Тэгэхээр энд нэг хэдэн зүйлийг онцгой анхаарах хэрэгтэй байна. Юу гэхдээ нэгдүгээрт бол энэ хуралдахаас 30-аас доош хоногийн өмнө гишүүдэд заавал хүргэсэн байна. Одоо тэгтийн зэрэг одоо өнөөдөр зарлалаа гэх юм бол одоо нөгөө хуулийн хугацаанд чинь багтахгүй болчихж шүү дээ. Тий. Ямар ч байсан 3 сарын 1-ээс өмнө одоо энийг манай хоршоод мэдэж байгаа байх гэж санаж байна. Тэгвэл энэ хурлын зарыг нэг зэрэг хүрэх боломжийг хангах тийм мэдээллийн хэрэгслүүдийг ашиглана. Олон нийтийн мэдээллийн хэрэгсэл байж болно. Захидал үжиж болно тий. Дөрмээр өөр ямар аргуудыг зааж өгсөн юм бэ тий. Энэ талаа. Одоо тухайлбал манай одоо хадгалан зээлийн хоршоодууд ингэдэг шүү дээ. Бас утсаар өгдөг, мессежээр өгдөг, тийм ээ, мэйлээр өгдөг, ингээд өгдөг. Харин бол шаардлагатай гэж үзвэл тэр харин шаардлагатай гэж үзсэн тохиолдолд бол хурлыг бол харин хэдийч хуралдуулж болно, тийм ээ. 10 өдрийн л өмнө гишүүдэд мэдэгдсэн байна. Ээлжид хурлыг бол 30 хоногийн өмнө онцгой нөхцөл байдал үүссэн ээлжид бус хурлыг бол 10 өдрийн өмнө гишүүдэд хүргэсэн байна. Энэ ийм яагаад 30 хоногийн хугацаа зааж өгнө жилд нэг удаа хуралдаж байгаа учраас бүх гишүүдийг аль болох бүрэн бүрэлдэхүүнээр олон ахиухан эрттэйгээр л хуралдуулахыг зорж байгаа юм л да. Тэгээ олон нийтийн хэрэгслээр зарлага тусам хүртээмж нь илүү их байх тийм ээ. За тэгэхээр хуралдуулах хугацаа болон эцсийн талаар иймэрхүү залтууд байдаг байна. За энд хадгалан зээлийн хоршооны 32 дугаар зүйлд одоо гол онцгой зааж өгсөн юу гэвэл хадгалан зээлийн хоршоо бол 100 хүртэл гишүүнтэй бол гишүүдийн нийт гишүүдийн 50-аас доошгүй хувь нь оролцсоноор хүчин төгөлдөр байна. 101-ээс дээш гишүүнтэй байх юм бол 20-оос доошгүй хувь нь оролцсоноор хурал хүчин төгөлдөр болно гэж. Тэгэхээр бол одоо 1000 гишүүнтэй хоршоо байлаа гэж бодоход 201 хүн л одоо ирсэн тохиолдолд одоо хадгалан зээлийн хоршоо юу болжээ гэж одоо тэр хүн ирж хүчин төгөлдөр гэсэн. Одоо 120 гишүүнтэй байяа л гэж бодох юм бол 27 гишүүнээс л гишүү ирж хуралдаад асуудлаа шийдэж болно. 100 гишүүнтэй бол 50 ирж ижил болно гэсэн. За энэ бол их ягаад гэвэл хамгийн гол нь энэ уртын талд хэлсэн шүү дээ.
гишүүн бүрд одоо тэр мэдээлэл хүргэх хэрэгтэй. Хуралдана гэдэг юм. Орох оролцох энэ асуудлыг бол гишүүд өөрөө шийдэн. Тийм учраас мөнгө чинь миний хадгаламж яаж өсөө юм бол миний надад ямар ашиг оногдох юм бол гээд бүх хүн мөнгөнд тэмүүлж байгаа учраас тэр бүгд л ирдэг. Энэ бол үжигдээгүй одоо хуульч юм уу те ийм зүйл юм аа гэж. За тэгээ одоо 4 сарын 1-ээс өмнө хурлынхаа тавыг тогтчихлоо. За юу гэдэг 3 сарын 15-нд тэгээд тогтсон байна. Тэгэхээр түүнээс 5 өдрөөс ажлын 5 хоногоос өмнө хилцэх асуудлаа болон тэр шийдвэрлэх хилцэх асуудлуудын мэдээллийг гишүүдтэй оролцох гишүүдтэй хүргэх нэ, тийм ээ. За ер нь бол тэгтээ ер нь одоо хүмүүсийн одоо эн чинь санхүүгийн эрх чөлөө, санхүүгийн одоо тогтвортой байдлаа хангах гэж өөрсдөө хөрөнгө мөнгөө нийлүүлж ингэж оролцож байгаа энэ хүмүүсийн хувьд бол энэ бол гишүүн болгон бол одоо оролцохыг эрмэлздэг. Тэр битгий хэл одоо гишүүн хүндэтгэх үзэх шалтгаанаар биечлэн оролцох боломжгүй бол саналаа заавал бичгээр өгдөг. Урьдчилаад өгчиж болно. Одоо би бол энэ юмдаа чинь за энэ жил одоо юу гэдэг бүх ашигаа хэдүүлээ юун дээрээ хийе. Нөөцийн сандаа хаваарлаа. Би энэ саналтай ижил байж гэдэг юм уу. Уггүй бол энэ нэг бүгдийг хувь нийлүүлсэн хөрөнгөндөө хий гэсэн саналдаар би байна ч гэдэг юм. Уггүй бол бүх хүмүүстэй адилхан тараагаад өгье гэж. Сая өнгөрсөн 2 сарын сүүлээр манай мөнхийн буюу өгөөж хадгаламж зээлийн хоршоо жилийн хурал болсон шүү дээ. Ховдын дөрөвний. Тэгэхэд чинь тэдний их бол ашигаа бол 30 сая төгрөгийн ашиг хуваарлаж байгаа. Тэгээ ашигаа хуваарлахдаа бүх хүмүүстэй бэлэн мөнгөөр цагаан сарынхаа өмнө өгсөн. Хүмүүсүүд нь жигтэйхэн одоо баяртай сайхан одоо үйл явдал болж байгаа шүү гэсэн. За хурлын дэг энэ хурал ямар хуу процедураар байх вэ гэдэг бол бүх хурлуудтай бол ер нь бол адилхан. Гэхдээ энд нэг зүйл бол юу гэдэг нь зэрэг за бүх гишүүдийн хурлаар нарийн бичгийн дарга тоолгын комиссийг бол дандаа шинээр яаж вэ? Энэ удаагийн хурлын нарийн бичгийн дараагаар тэлмэг юу сонгоё гэдэг юм уу тийм тоолгын комиссийг дандаа шинээр байгуул энэ шинэ байгуулагддаг хуучин одоо байнгын хурлын нарийн бич харин хурлыг бол тэргүүлэгтийн зөвлөлийн дарга удирддаг хэрвээ дарга байхгүй бол дарга өөрөндөө орондоо хэн нэгэн тэргүүлэгч би бол одоо энэ нэг юу тэмлэё гэдэг юу бичгээр одоо зөвшөөрөл гаргасан байх хэвээр. За ер нь бол нэг 6 төрлийн зүйл бол тэр бүх гишүүдийн хурлын тэмдэглэл. Яагаад гэвэл ингээд шийдвэр гарна. Шийдвэр тэгээд нөгөө талд нь бол хамгийн гол юм бол энэ шийдвэр юугаар баталгааждаг гэвэл хурлын тэмдэглэлээр баталгааждаг. Тийм учраас хурлын тэмдэглэл чухал. Хурлын тэмдэглэлд 6 зүйлийг заавал оруулсан байх хэрэгтэй. Хязгаар хуралдсан ийм хаана хуралдсан, хугацаа нь хэзээ юм, хурлын гишүүдийн эрдэс нь хэн байсан, тийм ээ. Тэгээд тэр одоо сонгосон саналын хувьд нь юу байгаа юм. За бүх гишүүдийн хурлаар харилцсан асуудлууд нь юу байсан юм? Санал хураалтын арга хэлбэр нь юу байсан юм? За хурлаар харилцсан асуудалд өгсөн, зөвшөөрсөн, татгалзсан, дутагдсан саналыг энэ топ яг тос бүрээр нь ингэж гаргасан. Ийм л юу процедурыг гаргасан байна. За тэгээд энэ хурлын тэмдэглэл юугаар баталгаажих ёстой бэ гэхээр тэмдэглэл хөтөлсөн гишүүн ба тэргүүлэгчдийн зөвлөлийн дарга хоёр гарын үсэг зурснараа баталгаажнаа гэд хадгаламж зээлийн хоршооныг тухайн хуулийн 33 дугаар зүйлийн 33-ийн 4 одоо бүр том тодорхой заагаад өгсөн байна. Хурлын тэмдэглэл буюу протоколыг хөтөлсөн нарийн бичгийн дарга юм ч юм уу тэгүн зураад тэгээд тэргүүлэгчийн зөвлөлийн дарга баталгаажуулах нэ. Тэрнээс бол яг бүх гишүүд бол тэрэндээ зурхгүй шүү дээ оролцсон шүү. Тэр гишүүд бол зөвхөн хурлынхаа эсцийн бүртгэл дээр гарын үсгээр зурнаа. За ингэхдээ зэрэг бид нар сургалт болгоныхаа ардаар хэлдэг штэ. Нэг хүний хүсэл мөрөөдөл олон зуун хүмүүсийн хүсэл мөрөөдөл болсон болох цагт бол бид нар агуу их үйл хэргийг үтэй. Өнөөдөр нэг хүний хүсэл мөрөөдөл болгож санхүүгийн эрх чөлөөнд хүрье гэж явж байсан хүмүүсүүд олон зуун хүнийг хамарсан тийм айгүй гоё хүсэл мөрөөдөл болж байгаа ийм цагт бол агуу үйл хэрэг бүтэж байна. Тухайлбал одоо Цэнгэл байна, Ховдод байна, тийм ээ. Энэ баян хонгорд байна гэдэг бүгд бол энэ эднэрийн хийж байгаа ажлууд бол агуу үйл хэргийг бүтээж байгаа явдал гэж үзэж байна. За тэгээд энэ удаагийн дугаар үгээр өндөрлж байна. Бид
энэ удаагийн дугаараар бүх гишүүдийн хурлын талаар товчхон танилцууллаа. Хуулинд ямар заалтууд өгдөг, юун дээр анхаарах ёстой, хугацааны зөв, эрс бүрдэлт болон тэр товыг мэдэгдэх, хурлаас яг ямар бүтээгдэхүүнүүд гарах ёстой гэдэг талаар товчхон танилцууллаа. За баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай.